Анхны түргэн тусламж гэдэг хүнд хамгийн хэрэгтэй зүйл. Ядчил хааны газар явж байхад наран цохилсон хүн ухаан алдан унах юм уу? Даталт өгч байгаа хүнд анхны түргэн тусламж үзүүлж чадаж байна гэдэг нь хэрэгтэй үедээ. Өөрийнхөө чаддаг зүйлээр сайн үйлс бүтээж байна гэсэн үг юм а. Ийм ч учраас Project Mongolia төслийн багийн 5 ажилтан Урангай аймгийн залуу сэмлэг болон Улаан Сагалмай нэгдлэгтэй хамтран ажиллаж байгаа бөгөөд энэхүү төслийн багийнхан өмнө нь замын цагдаа онцгой байдлын газар төмөр замынхантай хамтран ажиллаж байсан байна. Харин энэ удаад Урангай аймгийн төрийн болон төрийн бас байгууллагын төлөө Мөн эрүүл мэндийн газрын сайн дурын идэвхтнүүд, Улаан Загалмай нэгэмлэгийн сайн дурын идэвхтнүүд болон сургуулийн сурагчдад энэхүү анхны түргэн тусламжийн сургалтыг зохион байгуулж байгаа юм а. Сургалтанд хамрагдсан 33 хүнд 2 жилийн хүчинтэй сертификат олгох юм байна. We're Project Mongolia. We've been established for 4 years. Имхэтэ болов маш олон төрлийн одоо төслүүд явуулсан. Нэгэн жишээх юм бол энэ бас өмнө нь болохоор creative гэдэг одоо хүмүүсийг одоо идэвхтэй байх зорилт бас төсөл явуулсан. Бас нөгөө нь Acoustic гэдэг бас. Эдинбургийн сургуулиас санхүүждэг. Тэгээ Эдинбургийн сургуулиас оюутнуудаа явуулж байгаа. Бид нэр болохоор өмнө нь айгүй олон байгууллагатай хамтарч Энэхүү сургалтанд хамрагдсан иргэдийн анхны түргэн тусламж үзүүлэх мэдлэг чадвар дээшилсэн гэдгийг онцлон хэлж байла. А бид нэр энэ юу анхны тусламжийг бас 3 хоног үдцэрлээ. Бид нар бол бас яг ард иргэд дээр бол нэлээн сайн анхны цусламжийг үл хийх өөрсдөө чадвартай боллоо гэж бодож байна. Анхны цусламжийг бид нэр сурсанаар бол биднэрт бол азар их ачаал багталтай. Бид нэр хэрэгцээ ингээд нэг гудамжинд явжаад хүн унаад очих юм уу, хүн хөл гараа бэртэх юм уу, түлэгдэх юм уу, хахах юм уу, ямар нэгэн юм дор бид нэр өөрсдөө тусламжийг үл тэр хүн дээр үл зохих хэмжээний төвшөнд өгч чадна л гэж бодож байна. Project Mongolia төслийн багийнхан сургалтаан Данганц Улаанбаатар хотод заагтаан гол нь биш, хөдөө орон нутгийн иргэдэд ч гэсэн зааж сурахыг илүүтэй үзэж байгаагаан энэ ташрамд тэмдэглэн хэлж байсан юм а. Цаашид жимэрхүү үйл ажиллагаагаар хамтран ажиллаж байна гэдгээ давхар хэлсэ. Төрийн албаны зөвлөлийн Өвөрхангай аймаг дахь салбар зөвлөлөөс аймгийн засаг даргын дэргэдэх соёл спорт аялал жуулчлалын газрын даргын албан тушаал, мөн засаг даргын дэргэдэх худалдан авах албаны даргын албан тушаал, аймгийн төв намын сангийн захирлын албан тушаал, Баянгол 9 зүйл уян сумдын соёлын төвийн эрхлэгчийн албан тушаал гэсэн төрийн жинхэнэ албан тушаал томилогдох ажилтныг сонгож шалгаруулахаар зарласан байна. Харин дээр дурдсан албан тушаалын 2 нь ерөнхий шаардлагынхаа хүрээнд заасан үзүүлэлтээс нь харахад мэрэгжлийг нь тухайн орох хүнд нь тааруулж зааж өгсөн байгаа нь энэхүү сонгон шалгаруулт шударга бус төрийн албанд орж ажиллахыг хүссэн хэн бүхний өмнө нэгэн хаалт болж байна. Иймд хэлт салбарын дарга нарын сонгож шалгаруулалтын талаар Өвөрхангай аймгийн ардчилсан намын хэрэг эрхлэх газрын дарга өөрийн байр сууриа илэрхийлсэн юм а. За, хэрхэн Өвөрхангайчууд та бүхэн энэ өдрийн амар амгалан альтгийа. За, Өвөрхангай аймгийн төрийн албаны Өвөрхангай аймагт салбар зөвлөлөөс за дараа нь нэгэн хэд ажлын байрууд дээр ажлын байрны сонгож шалгаруулалтыг бол зарлаад байна. За, үүнд бол Баянгол 9 зүйл сумын соёлын төв эрхлэгч, аймгийн төв намын сангийн захирлын албан тушаал, аймгийн соёл спорт аялал жуулчлалын газрын даргын албан тушаал, за Өвөрхангай аймгийн засаг даргын дэргэдэх худалдаа авах ажиллагааны газрын даргын албан тушаалуудад одоо Өвөрхангай аймгийн салбар зөвлөлөө сонгож шалгаруулалтыг зарласан байна. За, энэ сонгож шалгаруулалтын зарласан байгаа байдлаар холбогдуулж Өвөрхангай аймгийн дэргэдтэй бас дараах зүйлсийг бас яриулж хэлэх зүйтэй байна гэж бодож байна. За, ингээд энэ сонгон шалгаруултыг явуулах зарласан байдлаас нь аваад үзэхэд бол нийт одоо манай Өвөрхангай аймгийн иргэд ялангуяа энэ одоо төрийн албанд орж ажиллая гэсэн хүсэл зоригтой байгаа, хүсэл эрмэлзэлтэй байгаа залуучууд мөн энэ албан тушаалд орж ажиллая гэж бодож байгаа нийт иргэдэд бол бас нэлээд учир дутагдaltaй байдлаар энэ сонгон шалгаруултын материалууд бол шалгаруултын нөхцлүүд бол зарласан байна, зарлагдсан байна гэж дүгнэж байна. За, энэ дээр бол одоо хуучин явж исэн өмнөх явж исэн одоо тэр сонгон шалгаруулалтыг заралж албан тушаалд авч томилдог энэ хуучин механизм маань бас одоо яг хуучин хэвээрээ дахиад үргэлжлээд яваад байна гэсэн ийм бодолтой байна. За, жишээлбэл энэтэй уялдуулаад би ганц хоёр энэ сонгон шалгаруулалтын юунуудаас нь та бүхэнд одоо байгаа байдлыг танилцуулъя гэж бодож байна. За, соёл спорт аялал жуулчлалын газрын даргын сонгон шалгаруулалтын
федерал дээр бол одоо зарлах одоо энэ чухал шаардлагатай үзүүлэлтүүд гэдэг байна. За энэ ерөнхий шаардлаг дээр за энэ ерөнхий шаардлагын үзүүлэлтэн дээр бол жишээлбэл энэ юун тавигдчихж байгаа хүн бол ямар мэрэгчлээ байх вэ гэхэд тавьдсан байгаа мэрэгчл нь бол соёлын болон багш мэрэгчлээ байх гэдэг. Тэгэхээр энэ маань өөрөө соёл спорт аялал жуулчлалын газрын даргын сонгож шал оруулалт. Тэгээ өвөрнгөө аймагт маань соёл спорт аялал жуулчлалын талаар одоо барьж авах үндсэн бодлого чиглэлийг тодорхойлж явуулах хэрэгтэй даргаийг сонгож шалгалтын албан тушаалыг тушаашгүй. Тэгэхэд энэ дээр бол одоо наацх нь мэрэгчл дээр нь соёлын болон багш мэрэгчлтэй байх гэж тавьсан байгаа юм. За энэ дээр хэрвээ яг соёл спорт аялал жуулчлалын газрын даргын сонгон шалгуулалт юм бол энэ дээр багш соёлын болон багш мэрэгчлтэй байх нь бол байх бах. Энэ бол яг нийцж гэнэ гэж үзэж байна. Тэглээ ихэд аялал жуулчлалын чиглэлээр одоо яг бодлого хэрэгжүүлэхэд аялал жуулчлалын менежер, аялал жуулчлалын удирдлагын чиглэлээр энэ хүн орж ажиллах, залуучууд орж ажиллах энэ боломж нь энэ дээр болоод нэлээ хаагтмал байдлаар ингээ мэрэгчлийн тавиад өгцөн. Тэгээ мэрэгчлийн ч гэсэн ингээ тавиад өгцөн байгаа юм аа. За тэгээд энэ дээр болохоор бас төрийн албаны 11 гэсэн ерөнхий шаардлагыг бол тавьдсан байгаа юм. За энэ 11 дэх залтны ерөнхий шаардлага дээр юу байдаг вэ гэвэл төрийн албан тушаал тавигдах ерөнхий шаардлага нь хуульд өөрөөр заагаагүй бол тухайн албан тушаалыг эрхлэх, мэдлэг боловсрол дурчлаг, ур чадвартай мэрэгсэн байх явдал юм аа гэх. За тэгэхээр энэ аялал жуулчлалын газрын даргын сонгон шалгуулалтын дээр бол одоо ингээ аялал жуулчлалын менежер хүмүүс бол одоо энд орох юмч боломжгүй болоод явчих жишээний ийм байдалтай болчиход энэ л тань сонгон шалгуулалтын материалдаа сарахад. За энэнийс гадна одоо бас яг одоо Өвөрнгөө аймгийн засаг даргын үйл ажиллагаанд хамаарах засаг даргын дэрэгдэх худалдаа авах ажиллагааны авах албаны даргын сонгон шалгуулалтыг мөн зарласан байна. За энэ дээр бол мөн бас төрийн албаны тухай хуулийн 11 зас ерөнхий шаардлага гэж тавьдсан. Энэ ерөнхий шаардлага дотор нь тухайн худалдаа авах ажиллагааны албаны дарга нь электронник мэдээллийн технологийн инженер байна гэсэн ийм мэрэгчлэр ингээ мэрэгчлийн заагаа төгсөн. За тэгээд би энэнтэй уялдлуулаад одоо худалдаа авах ажиллагааны даргад ямар хүмүүс одоо байвал гом зохимжтой юм бэ гэдэг талаас нь бол мэдээлэл өгөхөд за мэдээж санхүүгийн болон бизнесийн тодорхой хэмжээний мэрэгжилттэй энэ одоо янз бүрийн худалдаа авах үйл ажиллагаа явуулж байхад тодорхой хооронд нь харьцуулаад үзчих ийм мэрэгчтэй болсоо байх болов уу гэж доктор бодож байна. За энэ дээр бол одоо ерөнхий шаардлага нь бол ийм шаардлага байгаа юм л да. Төрийн бол орон нутгийн өмчийн тухай хуулийн 53 дөрөвдүгээр зүйлээр ингэ заасан байна. Худалдаа авах ажиллагааны мэрэгжлийн байгууллагын дарга нь төрийн албанд 10-аас доошгүй жил ажилласан үүнээс худалдаа авах ажиллагааны чиглэлээр 3-аас доошгүй жил ажилласан байна гэдэг. За тэгэхээр энэ залтыг бол ерөнхийдөө зөрчсөн. Тэгээд хамгийн гол нь ерөөсөө мэрэгжлийн зааж өгтөө электронник, мэдээлэл, технологийн инженер гэж заагаад өгсөн. За ингээд заагаад өгсөн гэд одоо та бүхэнд ерөнхий санаа мэдээлэл өгөхөд бол Өвөрнгөө аймгийн одоо худалдаа авах ажиллагааны албаны даргын үүргийг төр орлон гүйцэтгэгч томилогдож ажиллаж байгаа. За энэ хүн маань бол одоо яг цэвэр электронник, мэдээлэл, технологийн инженер тавигдсан. Тийм хүн тавигдсан байна. Тэгэхээр энэ худалдаа авах үйл ажиллагааны сонгон шалгуулалтыг даргын сонгон шалгуулалтыг явуулахдаа яаж янхэр яг тухайн хүнийхээ мэрэгжилтэнд тааруулаад тавьчихсан. Нөгөө энэ худалдаа авах ажиллагааны албаны дарга маань өөрөө харьцуулсан байдлаараа одоо санхүүгийн болон эдийн засгийн мэрэгжилттэй инженер байх чиглэлтэй гэх шиг янз бүрийн юмнууд байгаа шүү дээ. Энэ янз бүрийн худалдаа авах үйл ажиллагаанд аймгийн хэмжээнд бол тодорхой хэмжээний худалдаа авах ажиллагааны чиглэлүүд байгаа учраас энэ үнтэй холбогдуулаад өгн ийм мэрэгжилттэй хүмүүс байвал нэлээд дөхөнтэй байх л гэж бодож байна л та. Тэгэхэд энэ дээр нь яг тэр хүнд нь электронник мэдээллийн технологи инженер гэдэг тавиад өгсөн байгаа байхгүй юу. Тэгээ энэ байдал дээрээс нэг их дүгнэлт хийгээд үзэхээр ер нь зүгээр хүмүүсээ эхлээд төрийн албаны зөвлөлөөс сонгон шалруулахаас өмнө хүмүүс албан тушаалд нь аваад тавьчихдаг. Одоо чи тэр албан тушаал дээр тийм хүн тавилаа гэж тавьчихдаг. За яг тгээ сүлд нь сонгон шалгуулалтыг явуулахаараа тэр хүндээ тааруулаад мэрэгжлийн заагаад өгчдөг. Одоо энэ дээр электронник мэдээллийн технологийн инженер гэдээ заатсан байгаа энэ мэрэгчлэлтэр Өвөр хаанга аймагт яг цэвэр электроникоор нь төгссөн энэ мэдээллийн технологийн инженерээр нь төгссөн байдаг ч юм уу ч юм уу тийм ээ. Одоо хийж байгаа хүн гүнсөн хорл гэдэг хүн л одоо энийг ийм мэрэгчлэлтэй хүн байна шүү дээ. Тэгэхээр одоо энийг энэ ийм байдлаар ингэж төрийн албаны зөвлөлийг хий сонгон шалгуулалтыг худлаа явуулж хүнд нь тааруулж явуулж энэ төрийн албанд үнэн чадваргаар ажиллая төрийн албанд ажиллая гэсэн энэ сайхан хүсэл зоригтой нийт иргэдийг ингэж одоо зөвхөн энэ ерөнхий шаардлага гэдэг энэ тавьж байгаа мэрэгчлэр нь ингэж тэр хүндээ тааруулж ингэж одоо
хутлаас сонгож ялгаруулдаг явуулдаг. Одоо энэ хуучин одоо үлэрсэн дээр үе сэргэлжээс энэ аргыг одоо энэ өрнгөө аймагтх төрийн албаны зөвлөлийг одоо цаашид энэ үйл ажиллагаа явуулахыг одоо зогсоогооч. Ийм хууль бус ийм одоо хүндэн тааруулж явуулдаг энэ муухай үзэл бодол, энэ муухай барьж байгаа бодлого чиглэл маань эргээд яг өрнгөө аймгийнхаа хэмжээнд боловсон хүчний бодлого, эргээд хүний нөөцийн бодлого цаашлаад тухайн өрнгөө аймгийнхаа энэ голлох чиглэлд барьж байгаа энэ бодлого чиглэлүүдтэй хүндэн тааруулсан бодлого маань өөрөө цаашаа яаж амжилтанд хүрэх үү? Энэ юмнуудыг одоо сайн бодож байгаасаа гэж хэлж гэж бодож байна л та. Тийм учраас энэ өрнгөө аймгийн салбар зөвлөлийг одоо энэ төрийн албаны салбар зөвлөлийн энэ одоо комисс гэж байдаг байх л да. Энэ комиссийнх нэг энэ одоо шалгуур үзүүлэлтүүдийн тавих ерөнхий шаардлагыг тавихтай хүндэн тааруул тавьж байгаа одоо болооч гэж хэлмээр байх юм. За үүнтэй уялдуулаад ирэхэд өөрөнгөө нийт иргэд маань бас энэ талаар ингэж тавьж мэрэгчлэлд нь ингэ тавьчдээ юм байна. Тэгээ эргээд хүмүүс ороход ингээ хаалттай болчтдээ юм байна гэдэг талаас нь бас иргэд маань зөв талаас нь ойлгож авч энд бас иргэдийн дуу хоолой бас нэлээд хүрх баха энэ лүү бас иргэд маань бас нэлээд өөрсдөө бас энэ асуудал дээр нэлээд анхааралтай хандаж ажиллаж байгаас ажилласаа гэж одоо бодож байна. Тэгээд энэ төрийн албаны сонгон салбар зөвлөлийн одоо сонгон шалгуулалтыг шалгуулсан байдлын л одоо 29-нд болох юм байна. Тэгээд энэний дараалан сонгон шалгуулалтын бодит үр дүнгийн харь. Одоо энэ юм дээр одоо аяг бол энэ электронник инженер нэг бол ганц юм уу хоёр л байдгүй гэлгүүд бол энэ нудалтай ажиллагааны дарга нь болох байна. Энэ боловсрол соёлын газрын соёл спорт аялал жуулчлалын газрын дарга нь одоо бодвол нэг багш мэрэгчлэлтэй үйл тамилгдах байна. Энд одоо өөр ангад аялал жуулчлалын мэрэгчлэлтэй болсон хүмүүс нэлээд их байгаа. Одоо ажиллаж байгаа туршлагатай хүмүүс ч байгаа янз бүрийн салбарт. Тэгэхээр би одоо энэ бас соёл спорт аялал жуулчлалын газрын дарга дээр одоо бас аяг бол багш хүн тавигдах байна. За тэр багш хүн нь одоо ямар хүн байгаа юм бэ? Тэгээд сонгон шалгуулалтын дараа л харъя гэж бодож байна. Жил 7-10 мянган оюутан ихтэй сургууль төгсөн гарч диплом өртөлсөн ажилгүй хүмүүсийн тоо нэмэгдсээр гэтэл төрийн жинхэнэ албаны сонгон шалгаруулалт нь ингэж явагдахаар эдгээр дэд боловсролтой ажилгүй иргэдийн тоо нэмэгдэхгүй байна гэсэн ойлголт даанч алга. Эцэг эхийнхээ хүсэн туслуулж олсон мөнгийг нь 4 жил дэд боловсролд зарцуулаад ирж байгаа ажилгүй ирээдүй болсон залуучууд багч улуу харж үзэж ядаж энэхүү сонгон шалгаруулалтаа үнэн зөв явуулдаг болоосай.